Сайн мэцхэн үзэгчтэй 3 дугаар нэг хэлэлцүүлгийн ээлжийн дугаар эхлэхэд бэлэн болсон байна. Энэ удаа бид зам тээврийн хөгжлийн сайд Бямцогт зам тээврийн хөгжлийн яамны бодлого төлөлтийн газрын дарга Болор Эрдэнэ Мяд төрийн өмчит компани гүйцэтгэх захирал Мөнх Тамир нарыг урьж оролцуулж байна. Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Өдрийн мэнд. Зам тээврийн салбарт 2023 онд ямар ямар бүтээн байгуулалтын ажил хийгдв? Эндээс эхлээд яриа эхлэх үү? Өнгөрч байгаа 2023 зам тээврийн салбарын хувьд бас томоохон одоо амжилт гаргасан юм жил болж өнгөрч байна. Монгол улсын эдийн засаг 2023 онд 7% өссөн. Зам тээврийн салбарын одоо өсөлт 75% төрсөн. Өөрөөр хэлэх юм бол одоо бид зам тээврийн салбартаа 2023 онд түүхэн одоо дээд амжилтыг тогтоосон ийм он болж өнгөрч байгаа. За тухайлах юм бол одоо бид түүхэнд анхудаа 100 сая тонн давсан ачаа тээврэл. Өнгөрсөн 2022 онд бид 60 сая тонн ачаа тээвэрлж ирсэн. Тэгвэл 23 онд бид 107 сая тонн ачаа тээвэрлсэн буюу өнгөрсөн 2023 оноос үндсэндээ 47 сая тонн ачаа нэмэн одоо тийм үү тээвэрлсэн байна. Энэ хэмжээгээр юу хэлж байгааг вэ? Энэ хэмжээгээр энэ тээврийг тийм агарын тээвэр, авт тээвэр, төмөр замын тээвэр гэдэг одоо тээврүүд байгаа. Энэ тээврийн салбарт ажиллаж байгаа ажилтаа албаах штэ. Орлого тээвэршин жолооч нарын тийм үү? Одоо гэр бүлийн орлого ингэж нэмэгдэж байгаа гэсэн үг. Ийм байдлаар үндсэндээ бол бид үндсэндээ зам тээврийн салбарт маань одоо сая хэлэх юм бол одоо нийт тээврийн гэж нэмэгдсэн байна. Энэ дундаас одоо агарын тээврийг онцлох юм бол агарын тээврт өнгөрсөн жил сая гаруй одоо зорчигч онцорч байсан бол энэ жил 2023 онд шүү дээ. Сая 730 мянган зорчигч онцоор одоо тээврлэгдэж олон улс болон орон нутгад. Ингэж одоо зорчигчдийн тоо хэмжээ нэмэгдсэн байна. За мөн одоо бас манай салбарт одоо бүхэн салбарт өнөсөж байгаа. Бензин шатгын өнөслөө, тогны өнөслөө, одоо юу гэдэг гурилын өнөслөө, махны өнөслөө гэдэг одоо бүөөл одоо бүхэмдэл дандаа өнөсөж гэж байгаа бол манай салбарт одоо анхудаага 2023 он бол бараг бүтээгдэхүүний үн буурсан, манай тээврийн үйлчлэгийн үн буурсан ийм одоо он болж өнгөрч байна. Өөрөөр хэлэх юм бол зөвхөн одоо нислэг дээр аваад үзэхэд бид нэр одоо горон нутагт нислэгийг бид нэр 2 билет нь хямдруулсан. Тухайлах юм бол Ховд аймаг руу хоёр талдаа сая 800 мянган нислэг байсан бол одоо хоёр талдаа 800-аас 900 мянган нислэг болж иргэд маань хоёр дахин билет нүх хямдруулсан байна. Одоо олон улсад тийм үү Турк Улаанбаатарын хооронд, Улаанбаатар Японы хооронд, Монгол төв Японы хооронд, за Улаанбаатар Токиогийн хооронд гэсэн үг шүү дээ. За дээрээс нь одоо Улаанбаатар Сеулийн хооронд бүх одоо нислэгүүдээс гадаад нислэгийн тийс хямдарсан. За ганцхан жишээ хэлэхэд одоо бас Ирээнэс Улаанбаатар руу 25 мянган юанаар одоо нэг машин ачаа тээвэрлдэг байсан бол 2500 юанаар тээвэрлдэг болсон. Гэх мэтэр одоо хэлэх юм бол манай салбар үүрт ачаа тээврийн хэмжээ нэмэгдсэн. Тээврчин жолооч нарын орлого нэмэгдсэн нэг талдаа. Нөгөө талдаа тээврийн үйлчлэгийн үн тариф буурсан. Ийм одоо бас амжилтыг үзүүлсэн. Ийм одоо жил болж 2023 маар одоо өндөрлж байна. Орон нутгад зарим нислэгийг сэргээсэн. Энэ бас орон нутгийнх нь бас унаа тээврийн хувьд хамаг агц гаралтай шүү дээ, тийм ээ. Тийм. Мяд компани одоо 2009 оноос хойш 15 жил орон нутгад нислэхгүй байсан. Хүн нүүр Айр аймгийн компани одоо 2-3 хувь аймагт нислэг үлддэг байсан. Ягаад гэвэл бус чиглэлд нислэгийн тээз үнэтэй учраас хүмүүс онцсон суудаггүй. Баян үлгийн овс ховдынх юм бол гаруй удаа өвчтэй зовлонтой хүмүүс, хөгшин хөвөө хүмүүс тийм үү? Талх талх найт хөвгтө, нэра хөвгтө, ээж нар. За дээрээс нь одоо яа харахгүй одоо нэр өвдөг нэлцэн таяг тулсан хөгшчүүд маань одоо машинаар явж чадахгүй учраас 1500 км машин явж чадахгүй сонгоцсон суудаг. Ямар үнэтэй нь хамаагүй суудаг байсан. Ингээд үнэн зөв 3 аймагт онцсон байсан бол бид нэр одоо Мяд компаниг нийгмийн харьцангийн хүрээнт тийм үү? Алдагдaltaа биш ашигтай биш нислэг үлдээ таамхан гэсэн чиглэл өгсөн энэ Мяд компаниос анхудаага 2009 оноос хойш 23 он хүртэл 15 жилийн хугацаанд Мяд нислэг орнод нисдэггүй байсан мэн нислэгээ сэргээсэн 8 аймагт шууд нислэгтэй болсон билетний үнийг 2 дахин хямдуулж одоо өөрөөр хэлэх юм бол өмнөх одоо хувийн авиа компаниуд манай Арай Монголио хүнний авиа компани нисчихсэн нислэгийн одоо тариф бизнес 2 дахин 2-оос 3 дахин мөрөнгийн чиглэл тухайлах юм бол 3 дахин билет үнийг хямдарсан Улаанбаатар хөвсгөлийн чиглэл гэсэн үг шүү дээ. Ингээд одоо нислэг үлдэж үнсэндээ бол орон нутгийн нислэгийг бас сэргээсэн. Ийм одоо бас амжилтыг бид 2023 онд бүтээж чадсан. 2009 дээрээс хуучин болвол бараг сум болгонд донгоц бодог байлаа. Бидний ярдгаар нэг зарцаа ногоо гэдэг тийм ээ. За тэгэл одоо гарын тээвэр бол бас нэлээ өргөн байлаа. Бэлчээр ариутгах гэдэг юм уу, хортон шавж устгах гэдэг дээр нислэг төрөйг ашигладаг. Янз янзын одоо тав хүн бүгд дээрээ мэдэн тийм ээ. Ер нь бол цаашид 21 аймагт донгоцтой болох. Юу н хуучин шиг тийм нөгөө одоо замаар явах мэдээж хэрэг зам хөгжиж байгаа зам олон болж автсан мах туучлалтай зам бол 21 аймаг бүгд агарын тээврийг цааш нь хөгжүүлэх 18 аймагт
дуудаг боллоо гэж байна тийм ээ. Цааш нь ер нь 21 анги аймаг гэсэн зорилт юм. За энэ дээр одоо тийм үү өөр хуучин гэж ярьж байна тийм ээ. Өөрөөр хэлэх юм социализмын үед гэсэн үг. За социализмын үед чинь Улаанбаатар Дархны хоорон татуулжтай замтай. За дээрэс нь Улаанбаатар Өвөр хангай хүртэл замтай. Засмал зам. А бусдын аймаг засмал зам холбогдоог байсан. За тэр үед юм холбох код одоо явж байсан боловч тэр бол бас хүчрдэг үү дийлдэхгүй байсан. За энэ үедээ яг одоо аль бол иргэдэг орон нутгад явах та бас онгоцоор нисэх юм бол илүү одоо шуурхаар нисэх юм гэдэг байдлаар. Гэхдээ энэ бол дандаа улсын төсвөөс төрөөс татаастай боё дэмжлэгтэй алдагдал хамаа байхгүй нис гэдгсэн чиглэлээс. Одоо бид нар зах зээлийн нэмжилтсэн, зөвлөд зах зээл жилтсэн. Тийм болохоор энэ зах зээл жилтсэн юм чинь бас одоо алдагдалтай нисч болохгүй. Хэдийгээр төрийн өмч компани ч гэсэн алдагдалтай нисч болохгүй. Бас одоо ашиг олгох хэрэгтэй. Энэ зах зээл дээр одоо тийм өрсөлдөөн бий байх хэрэгтэй. Энэ өрсөлдөөнөөр үн тогтдог, өрсөлдөөнөөр үйлчлэх чанар сайжирдаг. Энэ бодлогын дагуу бол аль болох одоо олон аймагт нисэхийг ийм бодлого барьж байна. Харамсалтай одоо юу гэдэг нь ойрхон чиглэлд тухайлах юм бол одоо өмнө говийн 76 дахь Улаанбаатарын чиглэлд одоо зорчих урсгал баг байна. Агарын дээр плед үнтэй тэрний оронд газар явуучул гэдэг юм. Тэгэхээр бидний одоо юу гэдэг нь Өвөр хангай, Эрдэнэт одоо Хинтээ аймаг энэ аймагуд чинь онгоц нисэх юм бол энэ бол алдагдaltaа бол чинь хүмүүс суухгүй. Тийм болохоор зах зээлийн зарчмаар явах хэрэгтэй. Харин нөгөө талдаа бид энэ 21 аймаг хатуулжтай замаар холбоо. Аль болох одоо 330 сум тийм замаар холбоо. За цаашлаад одоо бүс нутгуудаа замаар холбоо. Ингэжээж үндсэндээ бол агрын тээвэртээ авто тээврийг өрсөлдүүлье. Авто тээврийг илүү хөгжүүлье. Замаа барьж одоо гэдэг юм бодлого гарч байгаа. Агрын тээврт ийм шинжилгээ гарсан гэдэг чинь шүү дээ. Тэгэхээр иргэний танаас одоо мөнгө тамир дараас тодруулмаар санагч байна. Танаа салбарт ямар нэгэн шинжилгээ юу? Өрдөн энийг бид нар хийж болох байсан уу? Тэгээ одоо яагаад ийм боломж нэгдчихв гэж сонирхмаар байна л да. За ер нь бол яг хаа сая сайд ус хэллээ. За энэ 2023 он Монгол Улсын газраас Монгол төчлөх жилийг зарлан одоо ялангуяа одоо 23 онд бид үгэндээ олон зорчигч тээвэрлээ л дээ. За энэ маань эргээд юу нүгөөдөлтэй ямар асуудал байна уу гэхээр бид аялал жуулчлалыг хөгжүүлэх бас нэг эдийн засгийн нэг салбар болох хөгжүүлэлт хийх засгийн газраас бодлого гаргаж зорж байгаа. За энэний өрөөнд бол энэ орон нутгийн нэслэгийг гаргаад явуулах нь эргээд яг бидний хувьд бол олон улсын нэслэгийн чиглэлтэй холбоод явуулах нь нэгдүгээр давуу тал болж байна. За хоёрдугаар нь бол жуулчд Монголд ирээд Улаанбаатарт ирээд Улаанбаатарыг үзэх Монголын онгон байгууллагууд дээр хүн зөвхөл байгаа учраас хурдан хугацаанд тэр хол аймаг зэг өдрөөр өрх нь өрөө нэгдүгээр давуу тал болгож өгч байгаа. За хоёрдугаар нь бол бид орон нутгийн нэслэгийг нээхэд судалгаа хийж үзэж байхад бол за орон нутгийн нэслэгийн одоо лот фактор гэж ярьдаг нэслэгийн одоо дүүргэлт нь нэлээд муугаар бид 75% тооцож хийж исэн. За үндсэндээ бол одоо орон нутгийн нэслэгийг төрүүн сайд хэлсэн яг өртгөр нь ямар нэгэн байдлаар ашиг байхгүй тухайн нислэгийн шууд гарах зардлаар нь бид нислэгийн тээцэг борлуулаад ирсэнтэй холбогдуулан одоо энэ орон нутгийн нислэгийн дүүргэлт бол нэлээд өсөж байгаа. Жишээ нь Ховд аймаг яваад үзвэл Ховд аймаг бол хамгийн найм нэг явж байна. 92% дүүргэлттэй. Байнгын одоо зорч дүүрнэс чинь гэсэн үг шүү дээ. За нөгөө талдаа Баян-Өлгийн аймаг 88% дүүргэлттэй. Овс 82% дүүргэлттэй. Ингээд бидний хүлээлт өсөн 75% бол өсөж байгаа. За харамсалтай зарим нэг аймагуд төр бол 75% баг явж байгаа. Гэхдээ энэ нь бол эргээд бидний олон улсын нислэгийн чиглэлүүдийг хооронд нь холбуулж нисэх энэ байдлыг олгож байгаа гэж байна. Агрын тээвэрт бас яг хууль эрх зүйн зохицуулалт нэлээд өөрчлөлт орсон тийм ээ. Ингэж ч энэ суурь байдал өөрчлөгдөж явж байгаа шүү дээ. Тэгээ бид нар өнгөрсөн 2023 онд 1998 онд батлаад түүнээс хойш нэгч салхи оруулаагүй. Тэр үед одоо нөхцөл байдал ямар байсан бэ? Өнөөдөр ямар болцсон байгаа вэ? Энэ одоо орчин цагийн дэлхийн нийтийн хөгжлийн чиг хандлага энэ олон улсын тийм үү иргэний агарын тээврийн одоо үйл ажиллагаа, аюулгүй ажиллагаа энэтэй нийцүүлж одоо иргэний нийсгийн хуулийг өөрчлөх ёстой байсан өөрчлөж чадаагүй одоо 25 жил болцсон байсан хуулийг өнгөрсөн 23 оноос өөрчилж шинжилж баталулсан. За ингэснээр яаж нэгэн дэл орчин цагийн тий одоо дэлхийн нийтийн бид агарын тээврийн либералч бодлого явуулж байгаа. Энэ бодлогыг тийм үү яаж хэрэгжүүлж тийм хямд тийс хүртээмжтэй нийслэл гэж бий болох уу? Монгол улс хоёрхан хөрштэй. Хоёр хөршөө дамжаад төмөрд замаар авто тээврийн явахаас гадна хоёр хөршөө даваад бид агарын тээврийн л одоо 3 дахь хөрсөд улс одоо харилцаа эдийн засаг болон бизнес соёл боловсролын харилцаа үүсдэг. А тэгэхээр аль болох Улаанбаатараас олон чиглэлд шууд нислэгийг хямд үнээр бий болгоё гэсэн бодлого байж ажиллаж байгаа. Үүнийх нь одоо үр дүн гарч байна. Сая бас Монгол зочлох жилийн 2023 онд зарлцсан байж байгаа. Гадны жуулчд ирээч ирдэг, эренгүүтээ Улаанбаатар төгжрээд Улаанбаатараас орон нутгаар явах юм хөвсгөл явах онгоц байхгүй, ховд явах онгоц байхгүй, доромд явах онгоц байхгүй. Завхан одоо юм отгон дэнгэр хайханд очиод мөрөгчөөд онгоц байхгүй. Ийм байсан бол бид нэр үндсэндээ нэгдүгээрт нь одоо орон нутгийнхаа иргэд Монгол улсын иргэд байх. Тэр одоо ядарч өдөрсөн хөвшин хөвөө хүмүүсээ бодох хэвээр, нялт хөөхтэй хүмүүсээ бодох хэвээр, төвшин зовлонтой хүмүүсээ бодох хэвээр. Хоёрдугаарт нь гадаадын жуулчдыг
Монгол улсын одоо энэ өргөн уудам нутгад өсөлтөд байгальтай танилцах, түүх соёлтой танилцах энэ боломжийг бий болгох үүрээд одоо бас томоохон бодлого үндсэндээ том шилд хийсэн. Тэгэхээр энэ бол цаашаа одоо шинэ илүү хөгжих ёстой. Ингийн тул одоо бид нар бас зөвхөн Чингис хаан дээрээс олон улсын нислэг бол орон нислэг нисдэг биш. Орон нутгийн нислэгэ буян тухайд байсан нислэг болгоё. Одоо ингэж ярьж шít шít. Бээжингээс Улаанбаатар цаг 40 минут явж байна. Аа тэгчээд Чингис хааны нисэх бодлоос Улаанбаатар хөв орталт юм уу? 2 цаг төгжирч. Заримдаа одоо Сеул явснаас илүү урт хугацаанд төгжирч. Төгжирч гэж ярьж ирж байгаа. Тийм болохоор бид нар аль болох одоо орон нутгийн иргэдээ бас тавтаа тухтаа тийм хурдан шуурха баг зардал явуулахын тулд дараагийн ялхан болвол буян тухаас одоо одгийн нислэгийг үлддэг болох. Энэ хэдлээ бас одоо их зүү орчны зохицуулах гад одоо Японы талтаас хилэлцээр хийж эхэлж байгаа. Агарын дэвэрт ямар ч зүйл ингэ явахад цаашдаа алдагдалгүй байх нь. Мят бол дандаа Эрдэнэ бол алдагдалтай гэдэг тоо баримт бид нэрд сонсдог байсан. Яг энэ чигээр ингэ явах юм бол ямар ч зүйл алдагдалгүй явах юм байл гэж ойлгож. Тийм, ер нь үл гэж бодлоо. 2023 оны бол Мятийн хувьд онцлог жил боллоо. Түүхэндээ одоо ковидын өмнө байсан хамгийн өндөр үзүүлэлтээсээ дээш ягарсан. За түүхэнд бол хамгийн олон зорчигчийг тээвэрлэлээ. За Мят компанийн хувьд бол татварын өмнөх байдлаар 93 төгрөгийн цэвэр ашигтай гарсан. За татварын дараа бол бид нар 68 төгрөгийн цэвэр ашигтай. За энэ дээр бас олон нийт буруу ойлголт явагдаг. Мят компани төсвийн байгууллага гэж ойлгодог. Бид бол төрийн өмчөд бизнесийн байгууллага. Бизнес хийж байгаа. Олж байгаа орлогоороо өөрсдийн хандлагыг санхүүжүүлээд явагдаг юм байгууллага. Ер нь бол цаашдаа чиг хандлагын хувьд бол төсөлттэй явж байгаа гэж байна. Цэвэр хэрлэн юу одоо зам тээвэр. За ялангуяа энэ зам тээврийн асуудал манай нүүрсний экспорто маш хамааралтай асуудал байна. За энэ дээр зам тээврийн яамны зүгээс болон одоо хариуцсан одоо тэр газрууд тэр захимжих тий одоо илүү нэг хурдтай ажиллах захимжих тал дээр лабораторийн одоо нэг өндөр төвшөнд хийх лабораторийн юуг байгуулах асуудал маш удаашилтай байна гэсэн юм шүүмжил яваад байна л да. Энэ одоо яг ямар төвшөнд байгаа юм бэ? Яг тийм хэцүү удаан байна. Тэр лабораторийн асуудал манайтай хамаарлыг үйлчлэлтэй. Тэгээ манайтай холбоотой асуудал бид аль болох тийм үү? 2023 онд бид бүрэн цахимжсан бүтээмж хариуцлагыг дэмжиг нэмэгдүүлж одоо хариуцлага үр дүнд тооцох жил бол зарласан. Өөрөөр хэлэх юм бол манай зам тээврийн салбараас тийм төрөөс төрийг төлөөлж зам тээврийн салбарыг үйлчлэхээ би манай явуулж байгаа. Энэ үзүүлж байгаа үйлчлэг нь хөнгөн шуурхаа байх хэвээр, ил тод байх хэвээр, нээлттэй байх хэвээр, ямар нэг одоо ашиг сонирхлоос ангид байх хэвээр гэсэн шаардлага бид тавьж ажилласан. Түрүүн би хэллээ ш 75% өсөлт гарлаа. Өсөлт гарсны нууц нь юу вэ? Бид бүгдээрээ нь тэгш боломжийг бий болгосон. Энэ тэгш боломж дээр одоо чөлөөт авт тээврийн хоорондын өрсөлд, агрын тээврийн хоорондын өрсөлд, төмөр замын хоорондын өрсөлд гэхдээ харилцсан ажлаа хөлдүүлж ажил. Зам тээврийн одоо тийм үү салбарын төрийн бодлогыг тодорхойлж байгаа төрийн захийн төв байгууллагыг зам тээврийн юм болвол бүгдэд нээлттэй байна, ил тод байна, тэгш шударга ажиллана. Гэсэн энэ зарчим байж үүний үр дүн гарч одоо өөрөө одоо ярьж байгаа. Нүүрсний экспорт нэмэгдэх нь манай тээвэрчд маань өнгөрсөн 2022 онд 30 гаруй сая тонн нүүрс тээвэрлж байсан бол энэ жил одоо 70 сая тонн нүүрс тээвэрлж байгаа. Өөрөөр хэлэх юм бол тэлийн бомтуудаас одоо экспорт нь чиглэлтэй. Энэ дээр бид аль болох тэр жолооч тээвэрчдэр их шиг нэгдүгээр тавих хэвээр, хоёрдугаарт нь тийм ямар нэгэн байдлаар хүнд цутал гарахгүй байх хэвээр. Тэр СИЖ өвшөөрлийн байдаг юм уу, эсвэл одоо мэрэгсэн жолооч юм байдаг юм уу, одоо бусад одоо юу гэдэг юм. Яамнаас хамаарах, авт тээр үндсний төвөөс хамаарах хүнд цуталуудыг бид байхгүй болгоно. Та бүхэн тэр бүхэн жолооч тээвэрч хурдан шуурхаа үйлчлэх ёстой жолооч тээвэрч ба аль болох эн төрийн бодлого хэрэгжүүлж нүүрсийг экспорт нахив гаргахын тулд ямар нэг саад тодорхой өсөлт. Ийм л бодлого барьж аж үндсэндээ өсөлтүүд бий болсон. Энэ бодлогын үр дүнд өнөөдөр тийм үү? Тээвэрчд маань өнгөрсөн одоо 20 он тээвэржсэнээс 2 дахин илүү тээвэр хийлээ. Энэ хэмжээгээр тээвэрсэн хэмжээ нэмэгдсэн хэмжээ тээвэрчдээ олж байгаа орлого нэмэгдэж байгаа. Одоо цаашлаа бид юунд анхаарах ёстой гэх юм бол энэ тээврийн тээвэрч жолоочдын аюулгүй байдал. Энэ одоо ослохгүй явах ёстой, аюулгүй байх ёстой. Тэр хүмүүсийн одоо их шиг анхаарах ёстой. Энд одоо ярих юм бол гашуун сухатын чиглэлд жишээ нь бидний өмнө одоо тулгамдж байгаа асуудал бол энэ одоо экспортын том том бүтүүд дээр суурьшлийн бүсүүд бий болгоё. Тэнд жолооч нарт үйлчлэх эрүүл мэндийн үйлчлэл хэрэгтэй байна, эмнэлэг хэрэгтэй байна. Тэнд жолооч нарт нэгдэл суурьшил байнгын ажиллаж байгаа учраас сургууль цэцэрлэг хэрэгтэй байна. Тэнд байнгын одоо тийм үйл ажиллагаа явуулж байгаа учраас тог цахилгаан ус хэрэгтэй байна. Энэ бүгдийг шийдэл үүсгэж шинэ одоо тосхнуудыг энэ бомбтууд дээр төлөвлөх ажил дээр одоо бас холбогдох яамдуудтай бомбтын одоо асуудал гэсэн сайд та. Зэрэгс нь одоо барилга хатуулалтын хамтаас хамтарч ажиллаж байгаа. Тодорхой шаардлага тавьж байгаа. Ингэжээж одоо үндсэндээ аль болох Монгол төрийн бодлого бол аль болох ахиухан экспорт хийх, нүүрс экспортлох. За энэ бодлогыг хэрэгжүүлэх хэн хэрэгжүүлж байгаа вэ? Тээвэрчд мал нүүрс тээвэрлж авчиж байна. А төвлөлт тээвэрчдик тэр тээвэр хийж байгаа. Монгол улсын одоо экспортын орлогыг нэмэгдүүлэхэд гол одоо
одоо гүүр нь болж байгаа. Энэ тээвэрчтэйгээ их ашиг хамгаалагч ажилд манай юм одоо цааштай биш илүү анхаарч ажиллана. 2024 оны төсвийг зам тээврийн салбарт нэлээ их мөнгө одоо тавьсан харагдчихсан зов бас салбаруудаа харьцуулах. Гэхдээ эрчим хүчний салбарт бол нэлээ 50 бас байгаа л да. А тэгээд ер нь шин сэргэлтийн болдог гэдэг засгийн газрын хүрээнд нэлээ том юм одоо бодлого явуулж байна. Энтэй бол зам тээврийн салбар зайлшгүй холбоотой шүү дээ. Тийм ээ. Ирэх одоо энэ жилүүдэд юу хийх гэдэг чинь одоо бараг 10 жил хийгдэг том бүтээн байгуулалтын ажил хийгдэх гэсэн юм хүлээлт бас байгаа тийм ээ. За 2024 онд бид нэр 2023 он за энэ цаашлаад сүүлийн 10 жилийн хугацаанд одоо хийж хэрэгжүүлсэнтэй тэнц хэмжээний ажлыг одоо 24 он 1 жил дотор хийхээр төлөвлөсөн байна. Манай болон хэдэн дахь дэлгэрүүлээс ч. За улсын төсвийн урсгал зардал шинээр хөрөнгө оруулалтаар бол 2024 онд бид нар бол нийт 2.1 их найд төгрөгийн одоо бүтээн байгуулалт барилгын ажлыг хийх гээд явж байна. За энэ хүрээнд бол бид нар шинээр хөрөнгө оруулалт 668 тэрбум, за урсгал зардал 640 гаруй тэрбумын ажлуудыг хийхээр төлөвлөлөд явж байна. Энэ хүрээнд бол бид нар 2024 онд шинээр 56 төслийг эхлүүлэх гээд явж байна. Энд бол мэдээж Монголын засгийн газраас хэрэгжүүлж байгаа за шин сэргэлтийн 5 тойрог болон за автоцамын засвар арчилтууд, шин чиглэлийн автоцамуудын барилга бүтээн байгуулалтын ажлууд бол гол одоо хөрөнгө оруулалтыг авч байгаа зүйлсүүд байгаа. Монголын засгийн газраас шин сэргэлтийн бодлого, за үүний үргэлжил болсон шин сэргэлтийн 5 тойрог төслийг хэрэгжүүлэх бол мэдэгдсэн. Та бүхэн мэдж байгаа мянганы зам төсөл маань ингээд 21 аймгаа бид нийслэл хоттойгоо хатуучлалтай автоцамаар өнгөрсөн хугацаанд холбоодууллаа. Сайд намс түрүү ярьлаа. Одоо бид нар дараагийн ээлжинд бүх аймагуудынхаа төвүүдийн хооронд нь холбоё. Сумуудынхаа сумдын төвүүдэд хатуучлалтай автоцамаар холбоё гэдэг ийм томилтуудыг тавьсан байгаа. Мөн шин сэргэлтийн 5 дон тойрог хөтөлбөрийн хүрээнд за Монгол улс Орс хятадыг холбос транзит ус болох. За одоо байгаа автоцамын 2 транзит коридороо 5 болгож өргөдөх. Төмөр замын 1 коридороо 3 төмөр замын транзит коридор болгож өргөдөх ийм том маш том амбицтай зүйлүүдийг төвшүүлсэн байгаа. Энэ хөрөнгө оруулалтууд маань энэ бүтээн байгуулалт руу бол чиглэхээр энэ оны 2024 оны төсөв суусан байгаа. Өөрөөр хэлбэл сүүлийн 10 жилийн хугацаанд төсөв дээр суугдж байсан мөнгө ганцхан одоо 24 оны төсөв дээр манай салбар дээр тавигдсан их бүтээн байгуулалтын бүсчилсэн хөгжил дэмжигчил болгож Монголын засгийн газраас зарласан энэ чиглэл рүү бүсчилсэн хөгжил бүтээн байгуулалтыг дэмжих жил болгоод шин төслүүд орнгийн автоцамуудаа шинжлэх, аймагуудаа холбох, сумдаа холбох ийм төслүүдийг бид нар шинээр болон үргэлжлүүлж хийхээр явж байна. Та бүхэнд энийг хэлэхэд нийт 17 аймгийн хооронд нь бид нар автоцамаар холбох ёстой. За одоогоор бид нар 104 сумыг хатуучлалтай автоцамаар хооронд нь холбоод байна. Ирэх 2024 онд нэмж 40 одоо сумыг хатуучлалтай автоцамаар холбох төслүүд маань хэрэгжин. За зарим нь 2024 онд ашиглалтанд ороод явна, зарим нь 2024-25 онд үргэлжлээд ороод явахаар ийм төлөвлөгөөтэй ажиллаж байна. Тэгэхээр энэ дээр би бас нэмэт хэлэхэд өнөөдрийн байдлаар бид нэрс хугацаанд тий 2000 оноос хойш хэрэгжүүлсэн шүү дээ бид нар. Мянганы зам гээд 21 аймаг хатуулсан замаар холбоно гэдэг. 20 жил явж байгаад хамгийн сүүлд одоо Завхуу аймгийг бид нар хатуулсан замаар холбосноор 21 аймаг хатуулсан замаар холбогдсон. За энэ одоо 20-30 жилийн хугацаанд бид нар Монгол улсын 330 сумаас 100 сумыг нь одоо 96 сумыг одоо 22 оны байдлаар холбосон байсан. Одоо бол 100 гаруй сум болж байгаа. Өөрөөр хэлбэл 3 сумын 3-ны 1-ийг нь бид хатуулсан замаар холбосон байсан бол энэ зорилтыг одоо бид ирэх 24 он болон одоо 25 онд ямарсан 2 сумын 1-ийг нь тийм үү хатуулсан замаар холбож 330 сумынхаа талыг нь одоо хатуулсан замаар холбох ийм зорилт тавьчих. За энэ бол үндсэндээ сумдын иргэдийн одоо бүс нутгийг нутагтаа сайжруулах боломжийг бий болгох тийм үү. Бүс нутгуудын хооронд нь холбох томоохон бодлогуудын нэг сумдаа хатуулсан замаар холбох. За манай Ховд аймгийн тухайд ярих юм бол үндсэндээ бүх сумдаа бид хатуулсан холбогдсон. Холбох асуудал шийдэгдсэн. А гэхдээ энтэй адилхан 21 аймаг холбогдчих. За үүнээс гадна сая болоод энэ дараа гэрлээ. Өнгөрсөн 70 гаруй жилийн хугацаанд Орос, Хятад, Монгол одоо гурван улсыг холбосон Алтан Буг, Улаанбаатар зам үйл гэсэн ганцхан Ааз, Европ, Орос хятад холбосон ганцхан замтай байсан бид нар. А тэгвэл 2023 онд бид нар Баян-Өлгий, Ховд тэр аймагт дамжуулаад Орос хятад холбосон хоёр босоо замтай болсон. За яг үүнтэй адилхан 5 замтай болгочих. Дараагийн зам нь хаана байх вэ гэхүү бид нар
завхны одоо арц суурын бомтоос улиастаа завхан аймгийн төв штэ. Улиастаа бас гов алтай аймгийн төв алтай, алтайгаас бургастаа гэсэн. Энэ чиглэлд 3-р Ази Европын Орос хөтөлбөр болсон 3-р замтай. За дараачих нь одоо бид нэр Булган аймгийн одоо баг илэнхийн бомт гэж үүдэх. Төвнөөс Булган аймгийн төвийг Өвөр хангай аймгийн төв 10 хэрттэй, Өвс нөмөр хав аймгийн төвөөр холбоод ингээд дөрөвт одоо бас Ази Европ Орос хөтөлбөр болсон. За зүүн талдаа Улихныг одоо сайн шинэмжүүлээд ингээд бас Уршаа хятад хинтэй аймгийн холбосон замтай болон за цааталтаа дахиад Дорнод аймгийн одоо Ирээн цавын бомтыг чоо болсон. Уршлаад баруун урт тэгээд заашаа бичгтэй бомттой холбосон. Ийм одоо Ази Европ Орос хөтөлбөр болсон 5 одоо босоо коридортой транзит замтай болох юм зөрөлт төвшүүлж байгаа. За өнөөс гадна хевтэд бид нэ дорондын сүмбрээс одоо хинтгээ дамж Улан Баатарын урд дуурт юм яваад ингээд машин баялгийн цагаан нуур хүртлээр гарчдаг болох уйлхнаас одоо тийм бас яг ингэж хөнгөөр хоёр дахь одоо яваад ховтын болгон руу гарчсан юм хөндлөн юм бас одоо хоёр коридортой болох юм бодлого төвшүүлж байгаа. За энэ хүрээндээ дахиад бид нэ аймагуудаа хооронд нь холбох. Одоо ингэ замын хөдөөс гарсан нөхдүүд чинь бол ингээд Сайн Шан, Чоор, Улан Баатар тэгээд Өөр ханга тэгээ говолтой ингэж явж шít. Ховтгоч. А тэгвэл бид нэр замын хөдөөс гараад Сайн Шан, Чоор, Чоороос шууд 10 гэхээр 10 гэрээс ингэж дамж явж. Улан Баатар дайрахгүй. Иймэрхүү одоо замууд юу тал. Тий. Өөрөөр хэлэх юм бол одоо сая ярьсан тийм Чоороос Мандалгоос 10 гэхээр. Ингэх юм бол заавал Улан Баатар дайрахгүй баруун аймгийнхан Өөр ханга говолтой завхан Баялгийн Овс ховд их бол Улан Баатар дайрахгүй ирээн л одоо ирж очих болох. Зүүн талтаа ялгаа авахд Орондын Улаанбаатар дайрчгаа чойрлын явдаг байсан бол чойроос шууд бор өндрөд амжаад сайн шинтер холбогдоод ингээ ирээнлүү явчихдаг болох. Ийм одоо бүс нутгийн холбосон ийм замуудыг бас барьж явуулах төлөвлөж ажил эхлүүлж байгаа. Сайдаа болор эрдэнэ дараа. Би энд дээр эргэлзэж байна. Ийм сүүлийн 10 жилийн одоо хийгдсэн бүтээн байгуулалтын ажлыг 1 жилийн дотор багтах гэхэд бол эргэлзээтэй байна л да. Гэхдээ яг энэ жил хэдэн километр замыг тавих юм бэ? Хаанаас эхлэх юм бэ? Шав хаанаас эхлэх вэ? Тэгээ маргаж сонгуулийн жил болохоор туу сайжлаад орхидог нэг асуудал биш үү? За 2024 онд бол нийт бид нар улсын одоо ашиглалтанд 1100 км замыг хүлээж авах зам хүлээж авах гэж байна. 1100. А нийт Монгол улсын хэмжээнд бол бид нар нэг 5045 км авто замын барилгыг эхлэх болон үргэлжлүүлнэ гэж явж байгаа юм. Тэгэхээр үүнээсээ 1100 км төмөр замаа бол байнгын ашиглалтанд авто замаа байнгын ашиглалтанд оруулахар төлөвлөлөд явж байгаа юм. За аль чиглэлийн зам? Яг тоочны тоо. За одоо жишээлбэл энэ жил эхлэх гэж байгаа томоохон замуудаа бас би ярья. Азийн үзэ хөгжлийн банкны хөнгөлөлтэй зээлээр бид нар ховд Улаангом, Алтай, Улиастай гэсэн хоёр том дөрвөн аймгаа холбох энэ хоёр том замын ажиллаа эхлүүлж байна. За мөн Дэлхийн банкны тусламжаар зээлээр 360 гаруй км замынхаа их засваруудыг хийхээр төлөвлөж байна. Энэ бол өмнө хожид тавигдаагүй их өндөр зам. Одоо Дорондын тамын 50 гэдэг яригддаг маш их одоо славар гардаг замууд байна. Зам хойшоо одоо хөвсгөлийн одоо нэг юм даа байлаа. Үнтүү. Биш ээ нэг хоол иддэг. Өөр хэн төлөвгийн даваа. Төлөвгийн даваа. Төлөвгийн даваа. А зүүн чиглэлдээ одоо юунаас нэг Лүнгийн гүүрнээс Өвөр ханга хоорондох зам байна. Өвөр хангаас Баян хонгор хоорондох зам байна. Одоо эвдэрсэн маш их замууд. Уршаага бид нэр Мандалгоо өмнө говь чиглэлийн замууд гэдэг одоо эвдэрсэн замуудаа засна. За дээрэс нь сая ирсэн тийм үү. А бид нэр юунаас Сайн Шандаас Чойроос одоо Мандалгоос Өвөр ханга чиглэлийн. Энэ баг эхэлж байгаа төсөв шиг сая орон нутгад ажиллаж байгаа сонсогдоод байна. Үгүй дөнгө бид нэр сая 24 он төсвийг тавьсан. Одоо энэ хавар эхлэн ажиллаад байна. Тэр энэ зам дагаад ховд овсай Сайр ямар ч холбогдох уу? Говьл ажил нь эхлэн. Ажил нь эхлэн. Аа за. Тий. 163 км зам байгаа. 163 км одоо шинэ ховд Улаангомын холбоо. Энэ ховд Улаангом холбогдсноор яг үхэхэр үндсэндээ бид нэр Оросын холбооны улстай одоо тоо бүгд тоогийн бүгднэрд улстай ховд уршлаад тэгээд хятадгийн холбогдсон юм зам болох. Зам дагаж хөгжил ирнэ гэдэг юм сайхан үг байдаг. За зам харгу хөгжиж бай сайхан бай. Нэг үеиг бодох юм бол сайт руу ярьлаа 21 аймаг холбогдлоо үнэхээр ч тийм байгаа сайхан бай. Зарим нэг өвдрөлт тооцох юм бол ус зам харгууд аж юу сайн болж. Гэхдээ зөвхөн зам тээврийн хөгжлийн яам гэж байгаа боловч цааталтаа хөдөө аж ахуй байгаль орчин гэдэг бас уйлдах зүйлүүд байх. Энэ үхтийн зэрэг одоо энэ алаахын замаас ахуулаад ингээд бодож байхад нөгөө ан амьтны хоорондын нөө харилцаа ба экосистемийн бүрдүүлэлт нөө цус
ойртох байдал гэдэг юм уу. За тэгэл одоо орон нутгийн замын нөгөө ан амтны гарц, ан амтны гэдэг нь одоо бэлчээр юм болоод хүн гарц, төмөр замдаар ч яригдэн, авт замдаар ч яригдэн ийм юм байх юм байлээ. Ийм гол улсын стандарт гэдэг ч юм зүйлүүдийг бас харж илээсэн. Манай урмал хамгааллын хүрээлэнгийн гэдэг юм улсууд бол энэ дээр их ноцтой юм ярьдаг юм байлээ. Авцсан хүндэн сайхан боловчиг энэ экосистем гэдэг юм уу. Энэ одоо Монгол орны онгон зэрлэгслийг сайхан байдлыг л алдагдуулах юм талын цааш олон улсын стандартыг хэр баримтлаж байгаа юм юм яригддсан юм билээ. Энэ дээр та бүхэн ямар бодлоготой байдг уу? Тэр замын стандартыг хүндээ сайхаж байгальтай жоох ээлгүй гэж ярих гэж байгаа шин. Би бол эсэргээр ярих гэж байгаа. Автозам барьж шээ тийм үү? Төмөр зам барьж шээ чинь. Ялангуяа автозам. Одоо энэ олон салаа зам аливаагаар нь явах вэ тамина гэж те. Одоо 1000 салаа зам та 1000 салаа замын шин дагаад хаашаа яаж явах мэдхээ болцсон. А тэгээ тэрүүгээр дагаад тэр их олон 1000 га газар бэлчээсэн талхлагдаад өвснөг ургадаггүй ийм болцсон байсан бол энэ чинь ганцхан автозам дээр явуулаад ингээ энэ талдаа тийм үү ингээ байгальтай ээлтэй байна. Аа дахиад цаас сүрднэс бодох хэрэгтэй тий. Одоо мал амьтан гарах одоо гарцуу энэ бүгдийг бид боддог болсон, төлөвлөдөг болсон, зураг төсөлтөд тэмцүүлдэг тусгадаг болсон. Урд нь бол тоодохгүй байсан бол одоо тоодох болсон. Ягаад гэвэл одоо бидний бас байгаль орчныг хамгаалах ёстой. Тэнд амьдарч байгаа тий ямар нэгэн одоо а ямар нэг хамааралтай хамаарал бүхий одоо тийм мал амьтны одоо хүн юу гэдэг юм бүгдийнх нь нөлөөлөл оролцоо их ашиг гэдэг юмс бодох хэрэгтэй гэдэг дээр бол дэлхийн нийтээр ч ийм шаардлага тавьдаг болсон урд нь тоодохгүйсэн одоо бүгдөө яг тэр стандарт Монгол улсад нэрч байгаа тийм болохоор цааш та юу гэдэг юм тэр мал амьтны гарц а тэр тийм хоорондоо одоо шилжих нөх хөдөлгөөн энийг одоо сөрөг нөлөөлөл өгөх хэрэгтлээс бол тооцоод явж байгаа. Ер нь бол автозам харьцангуй одоо юу гэдэг төмөр замыг бодох чөлөөтэй гарч орсон боломжтой. Төмөр зам бол яхарахгүй одоо аюулгүй байдлаа ангах хоёр тал тор татдаг. Түүнийгээ дагаад одоо яхарахгүй хязгаарлагддаг. Тэгэхээр энийг одоо бид нар нэг гүүрэн гарцуудаар шийдэж байгаа. Энд дээр төмөр замыг одоо нэмээд явахад сая нүүрсний хилцүүлэг болсон тийм. Одоо бид нар ингээд өөрсдөө төмөр замаа бариад болоод байна гэж яваад байсан. Гэсэн чинь сая нүүрсний хилцүүлэг дээр ярахнаа тэр чинь баг хэрэггүй шах уу ямар ч эдийн засгийн нөлөөгөө төмөр зам барьцсан юм шүү гэдэг зүйл яригдчихсэн. Төмөр замын бүтээн байгуулалт ажиллаа нь яаж явж байна? Бид нар чи ямар ч ашиггүй төмөр зам бариад ирсэн юм шиг. Сэний тийм зүйл яригдсан. Тэгэхээр төмөр замын тухайд бас дотооддоо бид нар тийм үү? 5-7-оос юу сайн шиндас 5-7 хүртэл 400 орчим хүлээдэг төмөр зам барьсан. За түүнийг цааш нь одоо аль эртлэх хэлсэн шүү дээ. Гашуун 5-7-оос гашуун сухат хүртэл 267 км төмөр зам бол нарийн байх хэвээр өргөн байх хэвээр. Тэгэл маш олон жил ярилаа. Бөө хилэн боллоо. Явж явж үүтэ бид нар тийм нэгэнтэл одоо барьна гэсэн юм чинь барьж дуусгахаас аргагүй бариад одоо зүтгэж дуусгасан. Энэ бол үндсэндээ манай Монгол улсын өнгөрсөн одоо зам тээврийн салбарт бол хийж хэрэгжүүлсэн маш том одоо дэвшил үсрэлт. Аливаа зүйл өөх юм бол ойлж болно. Монгол улсад 70 жилийн хугацаанд 1100 км төмөр замтай байсан. Ганцхан төмөр зам замтай ганцхан төмөр зам компани байсан. Улаанбаатар төмөр замж ганц компани байсан. А юунаас Сэлэнгийн Сүхбаатараас Улаанбаатар замыг хүртэл одоо ганцхан төмөр замтай байсан. А тэгвэл бид өнгөрсөн хугацаанд 800 км төмөр зам ашиглалтанд оруулчихлаа. Алтан бол юу сайн шанд 5-7-оос 440 км. За 5-7-оос гашуун сухаж 267 км. За мөн одоо зүүн Баянгаас Сан Мандлын чиглэлд 230 км гэдэг. Ингээ үндсэндээ бол төмөр зам гол төмөр замын урт бараг хоёр дахь нэмэгдсэн. А цаашлаад одоо бид нэр тийм Монгол улс хятад улстай ганцхан төмөр зам. Замын үед ирээн гэсэн төмөр замаар холбогдчихсэн болвол одоо бид 5 төмөр замаар холдох энэ ажлыг эхлүүлж байна. Ирэх хавраа одоо 4 сар гэхэд бид нар хамгийн ихнийх нь шив хөрөн сэхийн бомтой холбосон одоо нарийн зэргийн төмөр зам барьж байгуулж одоо хятадын төмөр замтай Монголын төмөр зам холбогдно. За үүнтэй адилхан дараагийн хэлж нь одоо бид нар тийм үү хангийн мондлыг холбох, түүний дараа одоо гашуун сухад ганц модыг холбох, за зүүн талтаа бичих зүү хатвч ингэж холбох. Ийм одоо 5 төмөр замаар одоо Монгол хятад улс маань холбогдно. Энэ хэмжээгээр импортоор орж ирдэг ачааш нэмэгдэнэ. Одоо бол яаж тэнцэнэс замууд ирээн очиж орж байгаа маш их саатчих. 2 сар гаруй саатчих. Тэрийг дагаад бараа бүтээгдэхүүн өнөсчих. Яг тэгвэл тээврийн зардал удаад хугацаа алдаад. Тэгвэл 5 төмөр замаар импорт орж байгаа тийм хэмжээгээр манай импортын ачаа маань саатгүй орж ирдэг болцоод байна. За мөн одоо зөвхөн авто тээврийн нүрсээ экспортлох гэсэн бид нар зэрэгцээ 5 төмөр замаар нүрсээ экспортлох болохоор тэр хэмжээгээр Монгол улсын экспортын орлого нэмэгдэнэ. Энэ хил холбоотын төмөр замуудыг барьж байгуулах асуудал бол бидний маш том тулгымцсан асуудал болчиход байгаа. Үүнийг одоо ирэх аваа юмсан эхнээс нь холбоно. Бис одоо зорилт тавиад манайха одоо маш идэвхтэй ажиллаж байна. Ерхий сайд хятад явахтаа энэ цэгээ тодорхой олгоод ирсэн гэдэг нь шүү дээ. Одоо яг холбоотой ажил эхэлж байна уу? Тэгээ нарийн
өргөн цэгэргийн төмөр зам гэдэг тэрний нэг транзитын асуудал маш их хэрэгтэй шүү дээ. Яг тэр одоо яг хил холбоотын төмөр зам дээр бид өргөн нарийн царийг хоёуланг нь барьж байгаа. За. Өөрөөр хэлэх юм бол өргөн царийн терминал, нарийн царийн терминал аль алинтай. Аа тэгээ хаттаас орж иж байгаа ачаа маань нарийн царийг дээр орж ирээд өргөн лө шилжүүлнэ. Монголоос гарах ачаа маань өргөн царийг орж ирээд нарийн лө шилжүүлж хаттаас гарна. Ийм байдлаар хил холбоотын төмөр зам хийж байгаа. Энэ одоо ажил маань шив хөрөндөө эхэлсэн одоо үндсэн 90% гүйцэтгэлтэй явж байна. Одоо хаттын талд 350 м төмөр зам их дотоогийн гिच юм бол хамгийн түрүүжтэй холбогдох төмөр зам нь болж байгаа. Өөрөөр хэлэх юм бол мухар гэдэг шүүмжтэй төмөр замуудыг бид ойлгож байгаа. Хурдан хугацаанд хоёр улсын төмөр замын хооронд нь холбоё гэдэг ажил мань эхэлсэн явж байгаа. За дээрэс нь одоо бас бид нөнгөс бахи дахиад одоо 70 жил ярьчихлээ. Энэ 70 жилийн хугацаанд ганцхан төмөр замаар одоо Орос хэттэй холбож ирсэн болов уу? Зүүн талдаа Бичигт, Скватор, Чоо болсон Эрен цав цав гэд зүүн босоо төмөр замын холболттой ажил юм жил эхлүүлэх гэдэг одоо үндсэндээ гэрээ хийгдээ явж байна. Баруун талдаа биднес Шэв хөрөн за тэгээ Баяа нөгөө нарийн сухатын бүлэг орд цаашлаа Баяа Онгорын шинжин цаашлаа тэгээд Говолтой аймгийн нутгад дайруулаад Завхан аймгийн нутгад дайруулаад Ховд усын нутгаар бас тодорхой юм доо цаашаага Арц зүрийн боомт төрөл одоо баруун босоо төмөр зам зам барих энэ бүхтэн Монголтой ажиллаж ирэх авраг эхэлнэ. Ийм байдлаар үндсэндээ бол Монгол улс маань гурван одоо төмөр замаар Орос, Хятад, Ази, Европ холбосон одоо юм транзит төмөр замтай болно. Одоо гурван улс юм Монгол улс, Орос улс, Хятад улсын одоо төрийн тэрэг өнөд 2014 онд Евразийн эдийн засгийн коридор байгуулъя гэж одоо санаачлал гаргаад одоо бас хэлэлцээс зурсан байдгийн ажлууд үндсэндээ боддоо биелэл болох одоо цаг хугацаа тун ойрно чинь. Орон нутгад Монгол даяар бол ингээд хэцэргүй төмөр замч тэр авт замч тэр нэг сайхан болох нэ олон зам олон төслөстөө 50 хэдэн төсөл байгаа юм байна. Энэ хүн амын талаас илүү хувийн байгаа Улаанбаатар хотод 24 онд ямар ямар чиглэлийн замууд байна уу? Давхарлах, нөө гүүрэн гарцууд гээл танаа ямдал ус амарх зүйлүүд учраас асууж одоо дээр нь хөх хот гэхэд хот дээгүүрэн хоёр замтай болчлоо, метротой болчлоо. Хөх хотыг метроны тухай яриаг байхад манай улс метроны тухай ярьж байсан юм бол ер нь энэ Улаанбаатар хотын авто замын хөгжлийн талын зүйлүүд аль хэр тусгагдсан байна. Нийслэлийн авто замынхын нэг мэдхүү. Тийм. Энэ засгийн газрын эрх байдлын тухай хуультай, авто замын тухай хууль, автоэрийн тухай хуулиудаараа үндсэндээ улсын болон олон улсын чанартай замуудыг зам төрөө сайд ирхэлнэ ямар үснэ аа. За Улаанбаатар замыг бол Улаанбаатарын тээврийг нийслэлийн засаг даргад хотын зах хариуцлага өснө гэсэн юм уу та. Хооронд нь бас ажлыг хөдөлдүүлсэн байдаг. За энэ хүрээндээ бол яг бас мэдээж бац манай салбар бас л нэг хэсэг нь юм чинь Улаанбаатар хотын замыг одоо яаж хөгжүүлэх вэ? Тээврийг яаж хөгжүүлэх вэ? Энэ дээр бас тодорхой хэмжээг анхаарч байгаа. Энэ одоо бодлогын хувьд одоо бид Улаанбаатар хотын төвчрлийг бууруулахын тулд Улаанбаатар хотын одоо төлөвлөлийн Баян зүрхийн төвчөө гэж байгаа шүү дээ. Баян зүрхийн төвчөөс туул хол дагууллаад баруун талын одоо 22-ын төвчөө сонгийн архинд дүүргэл 22-ын төвчөө хүртэл тууш бүгнэ зам барья. Ингийн бол заавал хотын төвөөр одоо төвжөж бүглэж явахгүй тууш замаараа зүүнээс баруун тиш баруун тиш баруунаас зүүн тиш хойноос урш урдаас хойш явах энэ замууд маань тийм замын үдээс Сэлэнгүр хүртэлх хинтээгээс тийм үүр ханга хүртэлх замууд маш тээврийн хэрэгслүүд маань шууд энэ үүр зорчдгийг болох ингэж төвжрлээс иргэнлөөс үүсэх зам барихаар би төлөвлөж явж байна. Зам уу одоо бас Чингис хаан эсэх уудлын 3 цагийн төвчрэл Улаанбаатар хотын төвөртл. Энийг шийдэх юм бол бидний одоо нисхийн хурдны замыг туулын одоо энэ замтай холбох, энэ саяны ясан тууш замтай холбох энэ төслийг бас хийж хэрэгжүүлэх төлөвлөж байгаа. Ингийн тулд Яарамгийн одоо их ачаалльтай зам дээр бид Монгол улсын одоо анхны дүүжин гүүр байна. Тэгээд энэ дүүжин гүүрээ нисхийн хурдны замтай туулын хурдны замтай холбосноор үндсэндээ бол Улаанбаатар тийм төвчлөл бас тодорхой юм шиг буурах болов уу гэдэг дээр хотын өдөрлөгөөс манай юм хамтраад ажиллаж байгаа. Метроны тухай нь яригдчих байх юм. Метро бол одоо манай хотын нөгөө төвчлөлийн асуудал ихэлсэн сайд хотын засаг засаг дараа хоёр манай нэлийн анхаарч хөдөлж байгаа. Төмөр зам дээр асуухад бид нар маш олон салбар замтай болсон тийм. Эрд нь бол их амар байлаа шүү дээ ганцхан юм замтай. Хууль эрх зүйн орчин чигсэг тодорхой ингээд явдаг гэсэн. Одоо тэрэн дээр чи нөгөө вагон зүтгүүр нь одоо хувийх болж эхэлнэ. Тэр одоо зохицуулах шин шин юмуд гарч ирж байгаа да. Энд дээр бас хуулийн зохицуулалт хийгдсэн тийм. Төмөр замын тухай хууль тийм. Өнгөрсөн одоо Монгол-Оросын хамтарсан Улаанбаатар төмөр зам маань энэ жил 75 жилийнхөө түүхт байгаа бас өгдөх гэж байна. Тэмдэглэх гэж байна. Энэ өнгөрсөн 75 жилийн хугацаанд Монгол улсад нэг одоо суур бүтц эзэмшигч, нэг компани, нэг тээвэрлэгч байж ирсэн. Тэгээс сүүлийн жилүүдэд Монголын үндэсний төмөр зам компаниуд өсөж дэвжиж өөрсдийн төмөр замын сүлжээг өргөжүүлж ирлээ. Монголын төмөр зам төрийн өмч төмөрсөд компани 5-7 төмөр зам гих мэт зөвхөн төрийн өмчтөөс гадна хувийн хвшлийн төмөр замын суур бүтц эзэмшигч компаниуд бас гараад ирлээ. Та бүхэн төрөөсөн Зүүнбаян ханги чиглэлийн төмөр зам 230 гаруй км төмөр замыг
хувийн хөвчлийнхэн төр хувийн хөвчлийн түншлэлийн хүрээнд нэг ганц жилийн хугацаанд бариад одоо туршилтын тээврийг эхлүүлчихсэн явж байгаа. Тэгэхээр энэ хугацаанд бид нар сүүлийн 20 гаруй жилийн хугацаанд бас шинжилж чадаагүй байсан. Өмнөх замын тээврийн тухай хуулиа өнгөрсөн 2023 оны 7-р сард улсын хурлаар хэлэлцүүлж баталсан байгаа. Өөрөөр хэлбэл Монгол улсын төмөр замын тээврт шин тоглогч нар гарч ирсэн. Зохицуулалтууд шаардж ирсэн. Зөвхөн одоо Орос Монголын хамтарсан Улаанбаатар төмөр замаас гадна 100% төрийн өмчит компаниуд, хувийн өмчит компаниуд, операторууд. За тэгээд одоо төмөр замын хөдлөх бүрэлдэхүүн эзэмшдэг уул уурхайн компаниуд нэмэгдээд ирсэн. Энэ бүх зохицуулалтыг цогцоор нь хийхэд нэлээд олон жилийн хугацаанд бид нар бас төмөр замын тээврийн тухай хуулиа шинжилж чадахгүй байсан. Өнгөрсөн жил одоо түрүүн хэлсэн иргэний эсхийн хуулиас гадна төмөр замын тээврийн тухай хуулиа гэсэн ийм хоёр одоо маш том хоёр хуулиа шинжилж чадсан. Энэ бол манай салбарын хувьд эрх зүй эдийн засгийн зохицуулалтуудыг одоо шин төвшөнд гаргахад томоохон төлөвлөж болсон ийм зүйл болж байгаа гэж бид харж байгаа. Сайн түрүүн хэллээ. Ямар ч хэлээ бид нэр 5 чиглэлээр төмөр замаар сэтлээд урд төгштэй холбогдно гэдэг, хойд төгштэй гэж холбогддог уу таа гэдэг ийм хэтийн төлөв яригдж байна. Одоо сайхан замын үүд дээр хуура бомт байгуулах тухай ярьж байна л да. Бомт гэхэр бид нар замын үүдийг бол сайн мэднэ. Гэхдээ бомт гэхэр арай өөр зүйлийг ярьж байна. Хуура бомт гэдэг юу хэлээд байна тийм ээ? Тэгэхээр төмөр зам дээр би бас нэмэ тариулчих. Манай Улаанбаатар төмөр зам бас 2023 оны тухайд бас түүхэн одоо дээд амжилтуудыг тогтоосон. 2020 онд 31 сая тонн ачаа тээрсэн бол 2023 онд бид нэр 32 сая тонн ачаа тээрлээ. За мөн одоо ер нь байнга л алдагдaltaй ажилт. Яг гэвэл төмөр зам бол стратеги ач холбогдолтой. Хүнсний бүтээгдэхүүнөөс чинь тарифаа нэмж болохгүй. Бензин шатгын үнөөс чинь тарифаа нэмж болохгүй. Эрчим хүчний үнөөс чинь нөөс одоо долоонаас нөөс нэмж болохгүй. Тэгэхээр байнга алдагдaltaй тээр гэдэг үс. А тэгвэл бид тодорхой зохицуултууд хийсэн тарифын уяатан зохицуултууд. За үүний үр дүнд Улаанбаатар төмөр зам түүхэнд анхудаага одоо 70 тэрбум төгрөнгө ашигтай ажиллаж байгаа. Түүхэнд анхудаа хамгийн өндөр орлоготой нэг өнгөрсөн 22 онд нэг их найдын орлоготой байсан бол 2023 онд нэг их найд 300 тэрбум төгрөнгө одоо орлоготой ажиллаж байгаа. За замын үед одоо ирээний хооронд одоо галтрыг солилцоо бас түүхэн одоо дээд амжилтад тогтоож нэмэгдүүлсэн. Улаанбаатар Сүхбаатар Навшгийн хооронд бас тийм Орос Монголын хооронд галтрыг солилцоо бас одоо түүхэн дээд амжилтад тогтоосон. Гээд дээрээс нь одоо ажлын цаг хөлсийг нэмэгдүүлсэн гэж үзэх юм бол бас бүхэл одоо үзүүлэлтүүдэд өсгсөн амжилт гаргасан юм он болж өнгөрч байгаа. Өнгөрсөн 22 онд нийтдээ 28 сая тонн ачаа тээвэрлж байсан бол одоо бүх төмөр замаас Улаанбаатар төмөр замаас гадна одоо бас төмөр замууд ороод 35 сая тонн ачаа тээвэрсэн. Ийм одоо амжилтууд гаргасан байгаа. Тэгээд одоо манаас замынхан бас одоо бас авт тээвэртэй адилхан, агарын тээвэртэй адилхан тодорхой өсөлтүүд бий болж байгаа болжээ. Одоо ингэ шин салбар. Манайх усан замын тээвэр, усан замын тээвэр одоо 70-аад хэдэн усан онгоцтой. 70-аад хэдэн усан онгоцны баг зэрэг одоо орлого олдог. Дотооддоо бидний хөвсгөл нуур бол одоо бос одоо нуурууд дээр бас томоохон одоо аялжуулчдыг хөгжүүлэх ард гэдэг бас аятай тухтай бас амрах зугаалх олцоо бүрдүүлэх чиглэлд усан замын тээврийн дэс илүү анхаарал тавьж байна. Түүний гадна бол тэний одоо ярьж ирж байгаа хуура бомбын асуудал. Бид нар одоо Монгол улс 70-аад гарцгүй ганцхан тэнжин гэсэн бомбоор ачаа бараа авдаг. Нийт одоо импортын ачааны үндсэндээ 90% тэнжинээр авдаг. Тэнжин дээр ачаа бараа 2 сар сааддаг. Орж ирээд ирээн дээр сааддаг. Тэгээд Улаанбаатар ирдэг. Маш хурц. 70-аад хугацаа бол нэг одоо Германы Франкфуртээс тийм үү? Тойроод ингээд 70-аар ихтэй нэг 45 хоногт ирчдэг. А тэгэхээр л Монгол руу орж ихтэй 3-4 сар алддаг. А энийг шийдэхэд бол олон одоо 70-аад бомбтой болох гэж байгаа. За түүнээс гадна 70-аад бомб байхаас гадна хуура бомбтууд байгуулъя. Аль болох ачаануудаа шууд мэлтэ авдаг болъё. Тэгээд 70-аад бомбтой тэнжинд хэдэн сар гацаахгүй тул энэ үднээс Монгол улстай 8 газар байршил дээр одоо хуура бомб байгуулах засгийн газрын шийдвэр гаргуулсан. За эхний хэлсэнд одоо замын үднээс эхэлье гэдэг одоо бас засгийн газрын тогтоол одоо өнгөрсөн 7 хоногийн өмнө гарсан 10 хоногийн өмнө. Ингээд замын үднээс бид нэр шууд одоо өгдөг. Тэнжин бомбтой адилхан тэнжин бомбтой дамжихгүйгээр шууд ачаа мод гацахгүйгээр Улаатар замын үднээс шууд буудаг болох. А тэнжин биш замын үднээс бомбтоос шууд одоо хүссэн газар л байгаа. Бомт руу гачаагаа ингээд шууд бүрдүүлтийг хурдан шуулга тээвэрлэдэг болох. Ингээд үндсэндээ бол тээврийнхаа ачаа тээврийг одоо аль болох хурдан хугацаанд шуурхаа хүссэн газарт нь одоо иргэдийн хүргэх одоо энэ хүсэл зүйн сонирхлыг хангахын тулд одоо хуура бомтыг Монгол улстай байгуулах энэ ажлыг нэлээд ирч байгаа араас нь одоо тавьчих. Энэ бол манад бас дахиад нэг шин салбар бий болгож байгаа гэсэн үг. Тэнжиний ярахад тэнжин нэг хэсэг манад
дурд өгшөөс нэг юм талбай гаргаад өгсөн байгаа тийм. Тэрийг одоо бид нар ашиглаж чадчих нь хэдэн жил болчихо. Тэр тэрний тухайн мэдээлэл өгөөч. За би л яриад байгаа одоо болон эдэн дараа их юм. 2078 оноос хойш Тэнжин бомтын хөрлцөд дүнзгий гэж бид нэрлэдэг. Дүнзгийн чөлөө төс дээр 10 орчим га газрыг Монгол улс бүгд найрамдахад Синжин порт групптэй хамтраад ашиглах энэ асуудлуудаа ярьж ирсэн. За нэлээд удаан хугацаанд бол тодорхой шийдлүүдээ олохгүй явсан. За бид нар энэ бомтыг цаашд юу яаж ашиглах юм бэ? Тэнжин порт групптэй бид нар яаж хамтарч ажиллах юм бэ? Хөрөнгө оруулалтаа яаж хийх юм бэ гэдэг энэ чиглэлээр тодорхой хугацаанд шийдлээ бас олохгүй явсан. За ингээд сүүлийн үед бол бид нар Монголын төмөр зам компани маань Тэнжин порт групптэйгээ хамтраад дундаас охин компани байгуулад энэ Тэнжин портдох Дунзян бомбомтын энэ 10 га газрыг тээвэр логистик чиглэлээр ашиглахаар хэлгаануудаа хийгээд хамтарсан компани байгуулад хөрөнгө оруулалтынхаа асуудлуудыг одоо шийдээд явж байна. Тэгэхээр энэ маань бас энэ гацсан байснаасаа хөдлөөд урагшлаад цаашаа явна гэж харж байна. Инжилээс 2024-наас ашиглаж эхэлж болно гэж ойлгож байна. Яг нь бид нар бүтээн байгуулалтын ажлууд бол арай эхлэх болоог байна. Бид нар судалгаа, хөрөнгө оруулалтынхаа асуудлуудаа ерөнхийдөө шийдээд явж тун утгахгүй бүтээн байгуулалтын ажил нь эхлэнэ гэж. Тэгээ 2007-оноос надад жишээ энэ 24-оноос тэр ховд хаашаа хаашаа гэж бай Аз хөгжлийн банк, Дэлхийн банкны зээл хөгжлийн зээлэр зам барьна гэж шүү дээ. Энэ маань одоо жишээ нь 1 км зам хэдэн жилийн хугацаанд баригдаад эргээд бид монголчууд нөө хөнгөлтэй зэлийн хүүдэр ихчлэн төрөг өгөх юм. Эргээд ашгаа хүртэх юм дүр нь хизээ байх уу? Яг нэг зам дээр жишээ татаад авто зам дээр тийм. Авто зам. Одоо уйлацтай зах хоёрыг холбох жишээ юм тийм. Тийм, ховт хаашаа байлаа. Хамгийн гол нь хаашаа байлаа. Энэ жил бол ажлыг эхлүүлчих юм байна. Тэгээ хизээ дуусах уу? Тэгэхээр Азийн банкны хөнгөлтэй зээлийн үрэнд бол бид нар энэ жил төрөө хэлсэн 163 км ховд Улаанбаатар гэсэн энэ замыг эхлүүлж байна. За 24-өөс 27 оны хооронд хэрэгжүүлэх ёстой ийм төсөл байгаа. За нөгөөх нь болохоор Алтай Улястай гэсэн 100 м замын эхлэл одоо 40 км-ийн ажлыг энэ жил бид нар үлээ завхан талаас эхлүүлэхээр явж байгаа юм. Тэгээд энэ хүрээнд бид нар бол юун дээр Азийн хөгжлийн банктай бид өмнө хамтарч ажиллаж исэн энэ хамтын ажиллагаа дүнчлэлээ үйлчлүүлээд тав хүн мэдж байгаа. Азийн хөгжлийн банкнаас бол олон жилийн хугацаанд зүйлийн 30 гаруй жил манай зам тээврийн салбарт нэлээд хэмжээний хөрөнгө оруулалтуудыг бол хийж ирсэн. За хамгийн бага одоо хүүтэйгээр одоо Монгол улсын зам тээвэр дэд бүтцийн салбарт хөрөнгө оруулж ирсэн юм. Хөгжлийн түнш байгаа. Энэ хүрээнд бол бид нар одоо энэ том аймаг 2-4 аймгийн хооронд нь холбосон замуудыг ойрын 3 жилийн хугацаанд 4 жилийн хугацаанд хийж хэрэгжүүлэхээр явж байгаа юм. За энэ зам маань юунд ач холбогдолтой вэ гэдгийг түрүүн бас сайд манд дурдлаа. Аймгуудын төвүүдийн хооронд нь холбох нэгдүгээр зүйл байна. Хоёрдугаарт энэ бол аялал жуулчлалын зам аа. Нөөрөлөл Монгол улсыг одоо баруун чиглэлээр тойрох гадны жуулчин дотоодын жуулчны урсгалаар би ячтгөө. Тэгэхээр зам дагаж хөжлө гэж ярьдаг. Зам дагаж тий. Холыг ойртуулж хоёрыг уулзуулдаг гэх юм тээвэр. А тэгэхээр тээврийн өртөг зардал хэр хэмжээгээр буурна? А тэр хэмжээгээрээ тий эдийн засагт шууд бас үзүүлж байгаа нөлөө. Одоо шинэ Өвөр ханга Улаанбаатарын хооронд замгүй байхад тийм үү? Тэр хэдэн километр явдаг вэ? Ховд Улаанбаатарын хооронд. Маш одоо шинэ Шегуг бол авчирч чаддаггүй байсан. Шегуг гэдэг юм зундаа намартаа ховдод маш хямдхан үнэтэй. А Улаанбаатар руу тээвэрлэхэр ихэр шорон замаар 7 хоног тээвэр даахгүй нэцраад ингээл алга болчихдог гэсэн. Одоо ингээд ховд Улаанбаатар хатуулчтай замаар холбогдсноор хоногтой шивгэ хаваад ирж байна. Улаанбаатарыг намар нэг сарын хугацаанд хямд үнэтэй шивгээр хангаж байна. Тэрийг дагаад яаж нэгвэл иргэд маань хятадын одоо өндөр үнэтэй шивгэ биш ховдын их орныхоо өрсөнд дуугсан эко хямд үнэтэй шивгэ Улаанбаатар хийдэж байна. Энэгээр иргэд өгөөж нь хурцурдж байна. А нөгөө талдаа зунжингаа тэр шумууланд ногоо тарьсан очт маань Шигугаад ховдод өөр зах зээл байх борлуулж чаддаггүй байсан бол Улаанбаатарт орулж ирсэн бол борлуулж таны хэлээд байгаа эдийн засгийн маань үр өвч тий. Аа би болохоор юу гол нь сонирхоод байна гэхээр одоо жишээ нь яг энэ аялал жуулчлалтай холбоотойгоор хатгал тий ханхын 30 эдэн км зам одоо хүртэл ашиглалтанд орох хугацаараас хоцорсон явж байгаа. Аз хөгжлийн банкны одоо хөнгөлтэй зээлээр баригдаж байгаа. За энэ маань
хоцорсон шалтгааны нь одоо яг ингээд сонсох нь ковид үе таарсан л гин ингэсэн л гин үн өссөн л гин одоо янз бүрийн ярьж байгаа хгүй яг тэрнтэй адилхан одоо энэ тооцоод байгаа зээлээ авчдаг гэдэг хэдүүлээ тэгсэн хугацаанд ч ордоггүй тэгээ баахан хүүн өсөөд идэг ягаад ийм болохгүй үсттэй хэр алсын арга хэр одоо баттай тооцсон бэ л гэж хэлсэн. Тэгэхээр одоо наадах тийш би бас бодиттой жишээ хэлээд. Дархнаас Эрдэнтений хооронд бас 2000-ад оны үед зам тавьж явах үед судалгаа хийж байхад өдөрт 5 машин явах юм байна. Энэ зам хизээ өрөгөж өгөх бол гэж ярьдаг байсан. А тэр зам баригдлаа. Тэргүүтэй өдөрт 5 машин биш өдөрт 5000 машин шиг явдаг болчих. Тэр хэмжээгээр би түрүү ярьдаг. Эдийн засгийн үржүүлэгчийн нөлөө. Тэр хэмжээгээр бараа бүтээгдэхүүн өөрөөр буурчин. Тэр хэмжээ ард ирд маань хурдан шуурхай хугацаанд ирж очиж зорчдаг болчих. Одоо бүр хамгийн сүүлийн жишээ ярил л дээ. Дархан Улаанбаатарын хот зам те. Хоёр игнэ нэг усалтай хоёр игнэ зам байна. Яруусо төгжлөд явхаа болсон. Одоо ингээд дөрөв игнэ хоёр усалтай болгож байгаа. Энэ замыг тавих гэж үндсэндээ 5 жил 18 оноос хойш 2023 5 жилийн хугацаанд 50% хийгдсэн байсан. Энэ үед яадаг вэ? Хүмүүс богоонд юусэн тувт Дархан Улаанбаатарын хот богооноор явдаг. Улаан үд Улаанбаатарын хот онгоц нисэхэд онгоц дүүрэн нисдэг гэсэн судалт. А тэгээд одоо яг гэвэл дархны зам дээр аваар услах гарддаг маш их одоо эвдэлгөө замын хуулаа хийцсэн учраас шороон замаар явдаг. Маш иргэд нь бүх юмд зөвхөн дархан Улаанбаатарын хооронд явдаг иргэд биш Монгол улстай яриа дархны зам бүх юмд болж ирсэн. А дөрөв игнэ хоёр услахтай зам нэгдлээ. Нөгөө богоон цуудад дархных байхгүй болсон. Сэлэнгийнх байхгүй болсон. Улаанбаатар улаан үдийн хооронд онгоц дүүр нисдэгээс бол онгоц хүн суухай болсон. Эний цааталт нь юу нэг тэр хэмжээг нөгөө иргэдийн эдийн засгийн өгчөө шууд тийм үү бус одоо өрөөгөөс энэ байдлаар ойлгох хэрэгтэй байна. Аа энийг тооцоо хийж байгаа да. Дархын зам дээрч Азийн хөгжлийн банк, Дэлхийн банкны зээл өгч байгаа. Аа зээл өгөхдөө бүх оцсон судалгаа хийдсэн. Энэ замыг дөрөв игнэ болоход үр ашигтай байна. Эднэр зээлээ төлж чадах юм байна. Гэт тооцоо учраас өгөгдөж байгаа. Тийм болохоо одоо энэ таа хүмүүс эргэлзэх хэрэггүй. Одоо дахиад нэг жишээ хэлэхэд Чингис хаан эсх худал анх 2005-6 онд одоо Японууд хөнгөлтөө зээлээ барья гэжсэн. 300 сая доллар жижигхэн буудал гэж яхад бөө юм болж болж тийм арай жоохон том болгосон. Танаахын 300 сая доллар Монгол улс төлөх чадвар байхгүй ээ. Танаад ийм том онгоцны хөл хэрэггүй ээ. Гэж тухайн үед Японууд одоо JICA байгуулгад нь гэдэг юм уу. Ингээ зөвлөгөө өгчихсэн. Гэхдээ энэ ч арай жоохон том барьч л да. Ийм хэрэгтэй шүү дээ гэж яхад зээл нэмэгдсэн 5-600 сая доллар зээл болсон. Буудлаа нь өргөх бололцоо одоо барьсан. Өнөөдөр гэтэл тийм үү. Буудлаа нь багтчихжээ. Багтчихжээ. Энийг үндсэндээ сая 200 мянган зорчигч тэр зориулж одоо барьсан буудлаа одоо 2023 сая 750 мянган зорчигчтай жишээ нь энэ буудлууд дээр үйлчлүүлээ. Ирэх 2024 онд нь 2 сая 200 мянган зорчигч үйлчлэх гээд байна. Гэтэл буудлал маань багтчихжээ. Тийм болохоор одоо ингэж юу гэх юм аль болох дэд үтсэн ялангуяа зам харилцааг тээвэр логистик гэдэг юм холбоо тогтуулсан эдийн засгийн идэвхтэй шүү дээ байна. А түүний эдийн засгийн идэвхтэй гэдэг чинь ерөөс нь нэг нь бараагаа зарж чинь нэг нь бараагаа тийм үү худалдаж авч чинь бүгээр нэмээ өртөх бий болж чинь а нэг нь хурдан шуурхай хугацаанд А цэгээс Б цэг рүү хөрч чинь а нэг нь хурдан шуурхай хугацаанд Б цэгээс А цэг рүү тийм бараа бүтэхт хөргөж чинь энэ хэмжээгээр энэ бүхэн ч оролцож байгаа бүгд одоо хожиж байгаа энэ хэмжээг эдийн засаг томорч байгаа а гэдэг агуулгыг харах хэрэгтэй. За зам барилгад бол мөнгө харамж болохгүй ээ. За хэцүүгийн хэрлэн сэтгүүл чинь зүгээр асуултыг лавшруулахад энэ дээр бол бид мөнгө харуулж болохгүй бид нар тэгжээж л хөвж чинь ойлгомжтой энэ дээр бол хинч наад ихтэй бидний ард учны том бүтээн байгуулалт эхлүүлчихэд ингээд зогсдог нэг юм асуудал интернет тухай яригдаад байна. Зүгээр энэ дээр эдийн засгийн зүгээр одоо энэ дээр уучлаарай бас яг зөв чанаргүй гүйцэтгч нар тийм үү ажиллаа хариуцлахгүй хийдэг хүмүүс энэ дээр одоо бид маш хатуу хариуцлагатай оцдог ийм хөвөлтэй болсон. Энэгээрээ бид нар тийм үү одоо өнөөдөр ингээд зөвхөн одоо юу гэдэг өөр хэллээ шүү дээ хан хатгалын хооронд 30 эдийн километр замын одоо ковидоос боллоо ирлээ гэдээ ингээд барихгүй хугацаа алдчихлаа. Уул нь хурдан зам орсон бол аялал жуулчлал хэрэгтэй байгаа гэдэг. Ийм асуудыг бид нэр харж ихсалтанд орж байгаа. Харж ихсалт урд нь орлоо гэдэг аа харж ихсалтанд орсон чи яа дэ ороогүй чи яа дэ нэг компани оруулчих нөгөө компаниар тендер аваад тийм үү. Дахиад ч чанаргүй дахиад тэгэнгүй хоёр компани харж ихсалтанд орох гурав дахь компани авдаг ус энэ бүгд таагдчих. Өнөөдөр тийм үү тэр хүний хамааралтай нэг компани харж ихсалтанд орсон бол а тэр хүний хамааралтай бусад бүх компаниудын үйл ажиллагааг зогсооч байгаа. Захирал юм тий. А тэр өөрөөр хэлэх юм бол одоо төсвийн болон төрийн өмчийн хөрөнгө оруулалтад барих бүтээн байгуулах бүхэл төрлийн одоо тэр тендер одоо худалдаа авах ажиллагаанд бол тэр хүний хамааралтай бүх компани оролцохгүй. Ийм байдлаар үндсэндээ бол хязгаарлаж хааж нэг цүнх барьсан нөхөр ирээл нэг тендер аваад нэг хүн зарчаад явцдаг. Тэгэнгүүт харж ихсэлт нэг компани оролцоод дахиад шинэ компани байгуулаад дараагийн ажлуудад ингэ тийм чанаргүй юм хийгээд гэдэг юм бид нар хаачих. А цаашлаад
одоо шахын зам дээр их бид нэр 2-3 компани харж их салтанд орууллаа. За мөн одоо төр ярьсан дээр дормын тамийн тавьсан одоо China Joy Engineering компани цааталтан дээр Хансун зам гэж компани. За одоо тэр ховдод одоо тэр төлбөр авах цэг бариад одоо шанар гүйцэнд Янотос гэж компани гэдэг юм уу. Ийм компаниудыг бид нар бүгдийг харж их салтанд оруулад өөрөөр хэлэх юм бол тэр компанийн эзэн, тэр компанийн захирал, тэр компани одоо эз тамарх бүхэл компаниудыг бүгдийг тендерт худалдаа ажиллагаанд оролцуулахгүй ингэж одоо юу гэдгийг энэ төсвийн хөрөнгөөр хийгдэж байгаа худалдаа ажиллагаануудыг чанартай үр дүнтэй хурдан шуурхай хийх тал дээр ийм одоо хатуу хөлтэй болсон ингээд одоо үүсгэж хэлсэн байна. Энэ одоо зам том бүтээн байгуулалт ажиллаж штэ. Ингээд хийж байна. Энийн хэдийн үеийн зээл төсөмжөөр эхлээд байна. Хэдийн үеийн төсвийн хөрөнгөөр хийж байгаа зүгээр тоо мэдээлэл хүрэхэд. За би 4-9 2024 оны үед бол тийм ээ төсвийн нийт зам барилгын ажилд бол 2.1 их найд төгрөг төсөөлсөн байна. За үүнээс одоо төсвийн хөрөнгөөр 1.2 их найд нь хийгдэж байгаа. За үлдс нь бол гадаадын зээл тусламж, за төр хувьчлийн түншлэлийн хүрээнд хийгдэхээр төлөвлөгдсөн байж байна. Одоо чинь би нэг ганц юм асууч. Төр сайд хэллээ шүү дээ. Нөгөө энэ олон замын элемгэр нь явах вэ? За ялангуяа энэ орон нутгад бол тэр олон салаа замыг нэг удаагийн нөгөө том тэргээрээ явж хүлс өвддөг нөхдүүд бол уул урхаах юм байна тийм. Уул урхаахныг яг уул нь бол хууль журмандаа байгаа замаа тавих хэрэгтэй тийм. Гэтэл тавьдгүй яг нөгөө нэг хүрс жинхэнэ одоо нөгөө экосистемийг хөнддөг ажил тэнд явагдчихэд хийдчихдэг. Энийг шахах яг тэр замын тавиулах тал дээр одоо тийм шах боломж байдгүй юм уу? Эсвэл тэгэх ер нь тийм боломжгүй байгаа юм. Тэр компанид байгаа замыг бид нэр төсвөөсөө бариад байгаа юм биш үү те. Үгүй ээ. Одоо энэ тусгай зориултын зам буюу те. Уул урхаагаас экспорт руу чиглэсэн, бот руу чиглэсэн замуудыг бол төрөөсөөсөө барихгүй байна. Тэр уурхаан компанид барьж байгаа. Харин би бас урд нь яагаад энэ замаа хөвдүүлээд байглаа хөвдүүлээд юм уу? Тэр одоо өчнөө 1000 салаа зам гаргаад ингэж байдсан юм бэ? Гэж гайхдаг байсан. Одоо бид нэр тийм одоо өмнөх алдаанууд автагдахгүй. Өөрөөр хэлэх юм бол экспорт хийж байгаа бол орлого олгож байгаа бол эхлээд байгаль орчин тэнд амьдарч байгаа ард иргэдэд сөрөг нөлөөг байх хэвээр. Тэхийн тулд танаа зам тавьчиж экспорт нүрсээ зөө. Төмөр өдрөө зөө. Ийм шаардлага тавьчих. Ингээ болж байна. Болохгүйш болж байна тийм үү. Одоо хамгийн анх одоо ховдын хөшөөтөөр тийм шаардлага тавьсан. Ингээд одоо ховдын хөшөөтөх юм бол яг экспортын нүрсийг бол зөвхөн одоо засмал зам орж байгаа. Байгаль орчинд одоо тийм 1000 салаа зам гарахгүй. За түүний дараад нь одоо энэ гашуун сухатын зам баригдсан. Одоо энэ үү тээвэлж байна. За үүний дараад нь одоо энэ шивэ хөрөнгөн зам. Гэхмэчлээ одоо бидний сухатын бичгтээ одоо зам байхгүй байна. Замаа тавьчихэд нүрсээ зөөгсөн шаардлага тавьж байгаа. Өөрөөр хэлэх юм бол ямар нэгэн байдлаар одоо тааж боохгүй зам тавих шаардлага тавиад замаа тавьчихэд нүрсээ зөөгсөн шаардлага тавиад одоо ингээд цагаан дэлгүүлэн ч гэдэг юм одоо юунаас 5-7-оос ханг мандлын ч гэдэг юм замууд ингээд тавигдаа явчих. Ийм байдлаар бид нар цаашдаа бол ерөөсөө нэгдүгээрт нь замаа тавь тэгжээж экспортоо хийхсэн шаардлага. А гэхдээ одоогор бол нөгөө замаа тавихын тулд хөрөнгө бидэнд хэрэгтэй байна. Тийм болохоор экспортоо хийх явцдаа ингээд замаа тавиад явъя гэдэг байдлаар ажлууд явж байгаа. Одоо бол өмнөх одоо юм замбрааг тийм зохицуулт үзүүл залтуулсан. Тусгай зориултын замын хувьчлалын хэм өөртөө барьна. Өөртөө тийм үү тэргүүрээс экспортоо хийх юм болж байгаа. Засгийн газрын зүгээс бүсчилсэн хөгжлийн тухай их ярьж байна л да. Орон нутгийн өөр өөрийнхөө одоо онцлогийг тааруулсан бүс тугаажгаад ерэн хөгжүүлээгээд одоо сонгуулийн төрөгчсөн тийм болчлаа. Ер нь бол цааш тийм болоо явах. Зам төрийн салбарын хамгийн холбоотой баг тийм бүтээн байгуулалт ажил бүсчилсэн хөгжлөлтөөр яаж анхаарч ажиллаж байна? Шин сэргэлтийн 5 тойрог гэсэн бодлого одоо бид төвшүүлж ажиллаж байгаа. Төрөө хэлсэн тийм 21 аймаг замаар холбогдсон юм чи одоо бид нэр бүс нутгууд аймагуудын хооронд нь холбоё гэж. Тэр хүнд би сая баруун бүс төр ярьлаа шүү дээ. Увс ховдыг холбож байгаа чим одоо тийм баруун бүс нутгад 2 зам. Говолтой завхны холбож байгаа шин тийм үү? А тэгээ цаашлаад говолтой завхны хойш нь орсон хилтэй холбочно. Говолтой өрсөн хятад хилтэй холбочно. А тэгээ дараад нь одоо завхан увс хоёр холбогдсон байгаа. Ховд говолтой холбогдсон байгаа. Тэгвэл одоо завхан ховдыг холбох. Ийм байдлын үндсэндээ баруун хөдөлт ийм одоо тийм үү. Ерөөсөө л хүссэн аймаг руугаа а хүссэн боомт руугаа засмал замаар давхтлах. А тэр хоорондоо мэдээж зам дагуух одоо тийм үү сумдуудаа холбох. Ийм байдлаар одоо баруун бүс нутгийн одоо автсаны сүлжээг өргөтгөх. Энэ одоо бүс нутгийн хэмжээ. Энийг үрсэн зөвхөн яахгүй шүү дээ. Орсууд тээврэхин, хятадууд тээврэхин. Цаашлаа бид нэр тийм үү. Цаашлаа одоо жишээ нь өнгөрсөн жилд автэр хилцээ хятад улстай байгуулагдсан.
энэ хүрээн дээр бид нар ховтын одоо болгоны бомбар дамжаад Өзбекистан руу, Кыргызстан руу, Иран руу мах тээвэрлж явж байна. Иранаас Өзбекистанаас маш хямд үнэтэй одоо Монголоос Монголын зах зээл дээр байгаас 5 дахин хямд үнэтэй жимс жимс нь Монголд орж ирэх. Өөрөөр хэлэх юм бол зөвхөн бүр бүс нутгийн бүр Евразийн хэмжээний бүс нут юу зам болж одоо тээвэр харилцаанд оролцсон. Казахстан руу тээвэр хийх ингээд. А мөн одоо Оросоос хямд үнэтэй модыг Хятад руу оруулах. Хятадас одоо Орос хэрэгтэй байгаа өргөнгөл бараа өгдөг баруун бүс нутгад дамжуулж гаргах гэж гэдэг юм. Ийм байдлаар үндсэндээ бол одоо зөвхөн аймагуудаа Улаанбаатартай холбогдсон бүс нутгийн аймагуудын хооронд нь холбох, түүний дагсан сумдыг холбох цаашлаад Орос Хятадтай бүр цаашлаад 3 дахь улстай тээврийг одоо харилцаа хөгжүүлэх. Ийм бодлого зөвхөн баруун бүс дээр ярих ийм байдлаар үндсэндээ бүх бүс нутгаа ингэж холбох. Ийм бодлого явж байгаа. Сонирхож зүгээр асуумар санагдаад байна л та түрүү манайх усан онгоцтой бас мөнгө олдог онгоц бий гэлээ танжинд байна уу хаана үйдгий хэдэн онгоц үйдгий гэж зүгээр сонирх асууж байна. За нэг 200 орчим 193 онгоц гэж одоо хөлөг онгоц. За үндсэндээ одоо ингээд солонгос энэ Азийн зүүн Азийн улсуудаар одоо төрөөслөгдөж одоо Монгол улсын далбааг тавиад тэр онгоцуд маань тээвэр хийдэг. Тэр далбааг тавьсныхаа төлөө Монгол улсад бүртгэгддэг. Тэгээ Монгол улсад бүртгэлтэй. Түүнийхээ төлөө төлбөр төлдөг. Ийм байдлаар үндсэндээ 102 одоо хүн тээвэр ачааны олон онгоцуд байгаа. Ийм байдлаар үндсэндээ бол тээвэр хийж байгаа. Энэ тээврийг одоо бид цаашлаад бүр одоо томоохон одоо круиз гэж ярьдаг тийм онгоц хүртэл одоо бас болгох. Тэгээд одоо юу гэдэг нь солонгосын Пусанаас уршаа Малайз одоо Индонез хүртэл одоо тээвэр хийчих юмсан. Гэсэн бас нэг жоохон амбицтай зорилго тавьсан ажиллаж байгаа. Монгол хүмүүс ажилтгуу зүгээр түрээслүүлэх маяг байна. Түрээслүүлэх маяг. Тэр өөрийн хувийн усан онгоцтой хүмүүс Монгол улсын талбай тавиад Монгол улсаас тээвэр хийх зөвшөөрөл аваад түүнийхээ төлбөр төлөөд тэгээд тээвэр хийдэг. Үргэлжлүүлээд бас сонирхоход одоо манайх бас багц чулуу усан тээвэртэй орон. Нөө хөвсгөл далай хан хатгал хоёрын хоорондох усан замаар ямар онгоц юм бэ? Бидний мэдгүүлэг скватрал онгоц байдаг. Зөвөр одоо тэр чиглэлийн усан тээврийн чиглэл бол танаа тамаатай зүйл хөс. Хөвсгөл далай бол манай айл жуулчлалын бас томхон бас бас үлчлээс үеийн үед ер нь бол нэлийн хөл хөдөлгөөнтэй газар боллоо. Тэгээ усан тээвэр хийж тий одоо юу гэдэг эдийн засгийн өрөөгөөж хүртэн гэдэг ойлголт бол бидний жоохон хэцүү хэцүү. А ерөөсөө усан тээвэр үе тий усан онгоцоор одоо ард иргэдийг алуулж одоо тийм үу зугаалуулж одоо түүнээсээ орлого олох байдлаар л одоо бид усан тээврийн хувийн хвшлийнх маань одоо хөгжүүлнэ. Тэн дээр манай далайн захиргаа одоо усан зам хариуцсан асууд нөхдүүд маань бол тэдний аюулгүй байдал тэр далаа дээр нууран дээр явж байгаа усан онгоцны тий стандарт муур байх хэвээр ямархуй байдал аюулгүй байдал хангах хэвээр энэ тал дээр бид нэ зөвлөх тослослох хянах чиглүүлэх ийм чиг үүрэгт оролцсон а бусдаар одоо юу гэдэг Монгол улсад усан тээвэр хөгжүүлнэ гэдэг нь бол арай л одоо бас боломжгүй байгаа юм л да. Яг энэ аюул жуулчлалсан гэснээс одоо жишээ нь хөрсөл далаа нүзэг усанд цэнгэг нууранд одоо ялангуяа дуу чимээний бохирдол яг нөгөө нэг жижиг завьнуудаас чинь аюу үсэж байгаа юм байна. Тэр асуудал одоо сүүлийн үед маш их яригдж байгаа юм л. Одоо та сайд нь хэлээрээ бомбтын далан бомбтынхан доо энэ асуудлыг ер нь арч байгаарэ. За бас бодох ёстой асуудал байна тийм ээ. Дуу чимээний бохирдол. Агарын дэвэр дээр нэг сонирхож асуухад уучлаарай. Энэ аюул жуулчлалыг хөгжүүлэх тэр тусмаа одоо эрүүл мэндийн төслийн жүжиглэгч юм уу? Одоо бид нар орон нутгийн богино ийм нислэг хийдэг болчлаа шүү дээ. Энэ нислэгийн хнийг ер нь дэмжих боломж байдаг юм уу? Эрүүл мэндийн төслийн хнийг ингээд одоо яаралтай үед хувийн одоо хөлөг онгоц нисгэх юм боломж бололцоо ер нь ямар байдаг юм тийм ээ? За яг хоёр нь одоо иргэний сэргийн газар дээрний зохицуулалтуудыг хийгддэг. За мэдээж одоо хувийн жижиг онгоцтой зөвхөн дөрвөн төслийн юм бол аюул жуулчлалын дээр ажилладаг одоо Монголд нэлээдэг болон компани байна л да. За Мяд компани хувьд бол 121-21 буюу 7 улсын агарын дэвэр нийтэр нь тээвэрлэдэг гэрчлэгээр гэрчлэгдсэн компани. За 100 бусад нөгөө нэг General Aviation буюу одоо жижиг оврын агарын хөлөг болон нэстэг тэргээр үйлчлэх үзүүлдэг компани. Сүүлийн үед бол одоо энэ саяны иргэний нисгийн хууль шинжилгээнтэй холбоотойгоор нэлээд их гарч байгаа. За энэ зохицуултыг бол Монгол Улсын иргэний сэрэнхий газрын арья зохицуултуудыг нэслэгийн аюулгүй байдлын зохицуултын албан дээр ингээд хийгээ явдаг. За энэ дэр бол мэдээж боломж байгаа зүгээр. Агарын тээврийн олон улс болон орон нутгийн нислэгт бол өвчтэй зоршиг бол тээвэрлэх тусгай журам бол мэд компани дээр байгаа. За энэний өөрөө бол одоо эмнэлгийн болон одоо бусад ажил журамчдыг дэмжих тусгай нислэгүүдийг бол гаргаад явж болно. За та бүхэнд баярлалаа. Бидний одоо нэвтрүүлгийн цаг ингээд энд өндөрлж байна. За зам тээврийн салбарын тухай тодорхой мэдээллүүдийг өглөө гэж бодож байна. Төмөр замын салбарт, авто замын салбарт агарын тээврт одоо ямар өөрчлөлт орсон тухай мэргэж байна. Удахгүй манай улс чинь ингээд баруун талаас тэгээ зүүн одоо талдаа ингээд таван тойргоор засмал замтай холбогдох юм байна.
хилрүүгээ 5 бомтоор төмөр замтай байгаа холбогдох юм. Анхныхаа одоо монголчууд өөрсдөө барьсан төмөр замынхаа хэдтээ одоо утгагүй холбох энэ ажил одоо хийгдэх юм байна. Ийм бүтээн байгуулалтын ажил хийгдэж байгаа юм байна. Та бүхэнд ажлын амжилт хүсье. Баярлалаа. За, баярлалаа. За, үүгээр 3 дахь нэмэх нь хилцүүлэг өндрөнө.